Баг зүүсэн орк Жагернат буюу Ернэр. Хинч багны цаадах Ернэр буюу Жагернатын царайг харж байгаагүй. Гэхдээ энэ бол ердөө л цуу яриа төдий зүйл юм. Тэрээр нүцгэн гараараа чон алах нь түүний хувьд юу ч биш гэдэг. Гэхдээ энэ бас л цуу яриа. Түүний амьдарч өссөн арал дээрх бүх хүмүүс баг зүүдэг байсан учир уг арлыг баг зүүгчдийн арал хэмээн нэрлэдэг болсон байна. Нэгэн удаа Ернэр авилга авдаг байсан эзнийг эсэргүүцсэн түүнийг аюултай байдалд оруулав. Үүнээс болж тэрээр арлаасаа хөөгдөхөд хүрчээ. Гэвч энэ нь адстай тохиолдол байсан бөгөөд түүнийг явсны дараа арал шүний үш хонцонд давлгаанд өртөн усан давтан устжээ. Тэрээр ганцаараа арлынхаа Жагернат уламжил элдийн тэмцлийг үргэлжлүүлэхээр үлдсэн нэгэн болж үлдлээ. Хоёр удаа бүхнийг алдаж байсан түүний хувьд бол ялалт цор ганц төгсгөллөө. Сахилг боттой Жагернат нь төрлийн хүн сүүлчийн амьд үлдсэн гişүн бөгөөд цаг ямагт Ернэрөө нэр хүндээ чухалчилж нухацтай байдаг бөгөөд тэрвэр элдийн хүчинд дургүй нэгэн байв. Түүний нутагт элдийн урлаг түлхүү хөгдсөн тул арадан амтан чөтгөрүүд жигшүүрт хэрэгүүдийг илрүүлж устгаж байсан ба өөрийн ур чадварыг сайжруулахын тулд өггүй суралцдаг нэгэн байжээ. Гисэн хэдэж тэрээр өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлж байгаагүй тааварлашгүй нэг юм лээ. Тэрээр цаг үргэлж баг зүүдэг ба энэ нь арлын бурханд үнэнч байх зан үйл сүсэг бишрэлтэй холбоотой байх. Гарал үүсэл. Багтангуудын арл бол Ернэрогийн уул нутаг. Энд олон үндэснүүд янз бүрийн бурхадтай гэр бүлд захирагддаг. Ернэрон эдгээр бурхтын нэг болох баг бүтээгчд сүсгэлдэг байсан бөгөөд баг нийс үм хидэд мөргөлүүлдэж хүндлэн сүсгэлдгээ илэрхийлдэг байжээ. Илд эзэмших онцгой арга барилаар бүтээгдсэн тэрээр удалгүй элдний багшаар бэлтгэгдэх болсон юм. Үүнийхээ дараа тэрээр домогт Акакирю Катанаг багшаасаа хүлээн авлаа. Ховор элд цуглуулагч Ернэрод Хүүр Шиминари өөрийн нандин хаш чулуу болсон чулууг оролцуулан хийсэн элд бөгөөд дархан Себизжаны уралсан Сэлмийг өгсөн байдаг юм. Мөн түүнд дотроос сүнс битүүмжилдэг элд байдаг бөгөөд түүн дотор сүнс битүүмжлэх нь маш эрсдэлтэй боловч элд нь түүний ур чадварыг хамгаалж хүч чадлыг нь нэмж өгдөг байв. Тиймээс тэрхүү эрсдлийг Ернэр үл тоодог байлаа. Магадгүй түүний цуглуулахын хамгийн хүчирхэг зэвсэг бол Lost Order. Эртнээс бэлтгэгдэж ирсэн сургуульд нь давуу Ернэр унахдаа хуваагдсан байх ёстой гэж үздэг. Сэлэм эзэмшигчийн ёсоор Ернэр нь эмчлэх урлагт бас давхар суралцсан байдаг. Гэхдээ үүний тулд түнд заавал тотом хэрэглэх хэрэгцээтэй болдог. Цөллөг. Ернэрогийн ёс зүйд хүндэтгэлтэй хандах хандлага нь эцэстээ түүнийг авилгач эзэнтэй тэмцэхэд хүргэсэн байдаг. Үүнээс болж тэрээр урвагч гэж тооцогддог болсон ба тэрч байтугай түүний нэр төртөгөр үхэх хүслийг хүртэл үгүйсгэн цөллөлөө. Энэ бүхэн Сэлэмний мастрын хамгийн сүүлчийн шагнал Хакамаг авахаас өмнө болсон ба тэрээр нутгаасаа хөөгдсөн байдаг. Тэр бүхэл түүний тусгай маск, гарал үсэл түүний статусыг хүртэл шившиг хэмээн нэрлэжээ. Магадгүй Ернэр цөлөгдснөөхөө дараа багтангуудын арал дахин хизээч хүл тавихгүй гэсэн бодолтой байсан бах. Түүний таамаглалч энэ удаа үнэн байлаа. Удалгүй арлыг амьшигт ичидийн хүчээр сөнөөсөн бөгөөд тэрээр гэр бүлээ алдан өргөнхөө төрлийн цорын ганц нэгэн болж үлдлээ. Гисэн хэдийч үүнээс үл хамааран Ернэр хизээч гондлохгүй байхыг хичээдэг нэгэн. Хэдийгээр багтны сүм устгагдсан боловч Ернэр өмнө хийдэг байсан зан үйлээ зөвхөн байлдааны талбар дээр хийдэг болж хувирлаа. Арлын өвөрмөц тулааны урлагийг мэдэх Ернэр сахилг бото хадгалан үлдэж үргэлжлүүлэн дасгал сургалт хийж өөрийгөө хөгжүүлсээр байсан. Ронин буюу эзэнгүй самурай болсон түүний хувьд хоёр дахь сэлмийг авч явах чадлыг өгдөг. Ронин болсон түүний хувьд үндсэн зэвсгээ хангалтгүй байгаа гэж үзсэн тохиолдолд илүү зэвсгээ мөрөн дээрээ бэлэн байлгах зорилготой ажээ. Савчилт. Нэгэн удаа эсвэн өөрийн Agitator Blade гэсэн сэлмээр Ернэрогийн маскын дундуур нь цацсан гэдэг. Үүний улмаас Ернэрогийн дотор байсан эртний сүнснүүд сэргэж түүний хүчийг урд үрдийн хаас нь илүү нэмэгдүүлсэн байлаа. Agitators буюу
шүүгч химэх энхүү сэлэм хаанаас гаралтай нь тодорхойгүй бөгөөд химбэ гэдг нь ч бас тодорхойгүй хивээр байгаа билээ. Сүнснүүдийн дунд эртний лөө байсан бөгөөд өөр энхүүч чадлаа ернээрөө чингээсэн ернөрөг олон үгдээцийнхээ сүнсийг өөртөө шингээсэн нэгэн болглоо. Луугийн хүч чадал болон үгдээцийнхээ хүч чадлыг хослуулсан түүнийг өр дүрдийнхаас нь илүү хүчтэй нэгэн болгож өгсөн байдаг. Ернээрөө болон түүний лөө Свенд талархаж явдаг бөгөөд тэд Свенд ямарваа нэгэн байдлаар өртөө гэж өөрсдөө тооцдог болсон байна. Энэ бүхний дараа ернээрөө алдсан зүйлээ сэргийхээр төлөвлөж эншинт устгагдсны дараа ард түмнээ буцаан авчран багтангуудын арлыг сэргээн гэдгээ өөртөө болон өөрийнхөө луунд дандгалаа. Ернээрөө Ланая буюу Темплар Ассасинтэй хайр сэтгэлийн холбоотой байсан ч нэгэн удаа тэрээр Ланаяг уурлуулахаар ямар нэгэн зүйл хийсний дараа тэр хоёр салсан байдаг. Хэдийгээр ернөрөө энгийн амьдрал үргэлжлүүлсэн мэт харагдаж байгаа ч одоо хүртэл уйтгар гүнэгт автсан байгаа. Ланаяч ернөрөөд маш их гомдолтой байдаг билээ. Азврейт буюу Фантом Ленсер бол ернөрөөгийн эртний найз юм. Тэд хоёулаа Каннаг мэддэг бөгөөд ернөрөө Каннаг буцаж ирсэн гих цуу ярианы талаар Азврейтээс байнга асуудаг байна. Канна бол эншинтээс яваад буцаж ирээгүй гэдэг нэгэн нууцлаг дүр. Түүнийг эвэрт чөтгөр шиг дүр төрхтэй гэж ярих хүмүүс хүртэл байдаг. Эртдээр үеэс ернээрөө бас шин буюу Эмбер Спириттэй хамт бэлтгэл хийж байсан бөгөөд сонирхолтой үр дүнд хүрчээ. Эцэст нь ернээрөө хүчирхийлэгч Уламанксийн армийн шин Оглайд удирдагч Сорла хааныг босч ирэхээс имээдэг гэдгээ мэдгэлээ. Тэрбээр Акс Дэйн асуудлыг хэрхэн шийдэх талаар ярилцахыг хүсдэг лээ. Juggernaut! Can't touch me. Baby. Түүний чадвар. Juggernaut нь 5 секундын турш сэлмээрээ эргэлдэн сүрлийн хүчийг бий болгож, түүнийг их хэдийн дархлаатай болгодог. Your death approaches. Blade Dance. Juggernaut-ийн товтлогоо тус бүрийн цогцтын хүчийг 180% нэмэгдүүлсэн. Ноцтой хохирол өчрөл боломжийг олгодог. To me! Axe Warp! Regeneration. Healing Ward. Ойролцоох бүх холбоотнуудын аймаг нөхөн Healing Ward нь 350 хөдөлгөөний уртагаар хэрэгжих бөгөөд 25 хөдөлгөөний хугацаатай. Yeah. You cannot hide. Omni Slash. Juggernaut нь зорилтод дайсны нэгжүүд рүү үсэрч дараа нь довтлогооны хэмжээг нэмдэг бөгөөд ойролцоох дайснуудын хэсгүүдийг хамруулдаг. Энэ хугацаанд Juggernaut руу дайрах боломж үүсдэг. Indie Gamer Sa бүхэнд үргэлж найдвартай түргэн шуурхай хамгийн боломжийн үнээр Steam Wallet Code, Valorant Point Card болон CS:GO Gift Card-ыг албан ёсны эрхтгэгэр худалдаалж авч байна. Мэдхгүй зүйл гарвал та бүхэн бидэнтэй холбогдож тусламж авах боломжтой. Баярлалаа. Сайн хайж угаар бас нэмээ сайн.